Хөл арчилгааны нунтаг. Хүн бага наснаасаа эхлээд хөлөө арчилж занших хэрэгтэй. Хөл нь маш их ачаалалтай байдаг учраас амархан ядарч цуцахаас гадна түргэн бохирддог. Хөл эрүүл, ядрахгүй цэвэр байх нь эрүүл энх байх үндэс юм. Цусны эргэлтээ сайжруулан хөлөө сайтар амраах нэг арга нь хөлөө бүлээн усанд байлган массажлах юм. Тиймээс танд хөл арчилгааны нунтгийг зөвлөж байна. Энэхүү нунтагт лаврын навч, цай, таван салаа, хусны навч зэрэг ургамлууд агуулагдсан учир цэвэр ургамлын үнэртэй ба хөлийн арьсанд дээд зэргийн сайн үр дүнг үзүүлнэ. Нэг хайрцагндаа 10 ширхэгтэй ба нэг нунтгийг 45-аас 50 хэмийн халуун бүлээн усанд хийн найруулж 20 минутын турш хөлөө дүүрэн хэрэглэнэ. 7 хоногт 2-оос 3 удаа хэрэглэхэд болно. Хөлийн арчилгааны нунтаг нь хөл хагарах, хатах, загатнах зовиурыг арилгана. Хөлийн улан дахь мэдрэлийн цэгүүдийг сэргээж цусны эргэлтийг сайжруулна. Мөн таны хөл их хөлөрч эвгүй үнэртэй болдог бол энэхүү нунтгийг хэрэглэснээр цэвэрхэн эрүүл хөлтэй болох боломжтой. Хөлийн эвгүй үнэрийг дарж бактери устгах үйлчилгээтэй юм. Хөлийн арчилгааны нунтгийг хэрэглэсний дараа бие тайвшран бат бөх нойрсох болно. Та тулах цэг болсон хөлөө амрааж эрүүл байхыг хүсвэл хөл арчилгааны нунтгийг сонгоорой. Бид үнэгүй хүргэн үйлчилнэ.